2020 оны улсын хурлын сонгуул 29 тойрог 76 мандаттай буюу нийслэлийг 9 аймгийг 20 тойрог болгон улсын хурлын сонгуулийн тухай хуулийг баталсан юм. За 2020 оны улсын хурлын сонгуул 13 нам 4 эвсэл 121 байдагч гээд нийтдээ 606 нэр дэвшигч өрсөлдөж байна. За харин 13 нам 4 эвслүүд нэр дэвшигчтэй харилцсан адилгүй тоогоор өрсөлдүүлж байгаа юм. За мөн нийт нэр дэвшигчдийн 70% эрчүүд эзэлж байгаа бол 20% эмэгтэйчүүд эзэлж байгаа статистикийг сонгуулийн ерөнхийлөөс танилцууллаа. За их хурлын 2020 оны сонгуульд нийт 606 нэр дэвшигч бүртгэгдсэнээс Монгол Ардын намаас 76, Арчсан намаас 76, Монголын ногоо намаас 15, та бидний эвсэл Монгол Ардын өсөлт нам иргэний зорин ногоо нам Монголын уламжлалын нэгдсэн намын эвслээс 74, шин нам, бүгд найрамдах нам, үнэн ба зөв нам, Монголын үндэсний арчсан намын шин эвслээс 72, зөвхөн электорат эвслээс 53, ард түмний намаас 1, эрхчлөө хэрэгжүүлэгч намаас 13, хөгжлийн хөтөлбөр намаас 7, эх оромчдын нэгдсэн намаас 1, сахигтун үндсэн хуулийн 19 эвслээс 34, ард түмний хайрлын намаас 1, зон олны намаас 30, дэлхийн монголчууд намаас 3, ард түмний олонхын засаглал намаас 24, ихэв намаас 1, гэр хорооллын хөгжлийн намаас 4, бийтагч 121 нэр дэвшигч бүртгэгдсэн байна. За нийт нэр дэвшигчдийн 455 буюу 75.8% нь эрэгтэй, за 151 буюу 24.92% нь эмэгтэй нэр дэвшигч байна. За тэгвэл 2020 оны сонгуульд 2,133,714 сонгогч санал өгнө гэж сонгогчдын нэрсийн жагсаалтыг гарган бүртгэл.gov.mn сайтад байршуулжээ. За харин нийт сонгогчдын 1,139,885 нь хөдөө орон нутагт санал өгвөл нийслэлд 993,829 сонгогч улсын хурлын сонгуульд санал өгөх юм байна. Сонгуулийн санал авах өдрөөс буюу 2020 оны 6-р сарын 24-нөөс өмнө тухайн иргэн 18 нас хүрсэн бол сонгогчдын нэрсийн жагсаалтанд автоматар бүртгэгдэх юм байна. За тиймээс иргэн таныг сонгогчдын нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн хэсгээ 2020 оны 6-р сарын 10-наас өмнө баталгаажуулахыг улсын бүртгэлийн ерөнхий газраас зөвлөж байна.